Манайх ноён руу эгч мөнгөн жил нартай улсын аварга малчин болсонд нь халуун баярыг хүргье гэж дүү Төлөвийн гэр бүлээс гэсэн хүндэтгэлийг зориулахаар залгаж байна. Байна уу? Сайн сайн байна уу? Сайхан үлчиж байна уу та? Сайхан үлчиж байна. Сайхан мөнгөн жил мөн үү та? Мөн байна. За, танд болон таныхаа гэр бүлд аз жаргал ивээл ерөөл алтан дэлхийн авшиг арвинаа дүүрэн бүхнийг ерөөж Монгол улсын аварга малчин болсон явдалд юуны өмнө халуун баяр хүргье. За, баярлалаа. За, гэнэтийн бэлэг сэтгэлийн цацал утастай мэндчилгээнээс холбогдож байгаамаа. Хаанаас хэнээс мэндчилгээ илгээж байгаа болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу? Байхгүй байна. За. За, ах ноён руу эгч мөнгөн жил нартаа Монгол улсын аварга малчин болсон явдалд юуны өмнө халуун баярыг хүргье. Нарны даллагтай газар дээр хэдэн мал аал гэж намрын дунд сарын 15-ны тэнгэр ажигласан цаг цагийн үерт төрхөө алдаж эвдэрлэгүй цалиг түүх улбаалж өвгөдийнхөө нутагт эзэн суусан шишиг дарсан тоон дундан удаа зуусан хадагтай ширмэл тойруулга дээрэн азын дөрвөн бэрэгдээ давхиад буухад цойжгүй малчин таных даянд ганцхан цуургагүй сэтгэл малчин таных юм аа. Эрхэмцэг сайхан ах эгч хоёртоо аз жаргал ивээл ерөөд өшөө өрнүүн дэлгэрэх амжилтыг хүсье. Гал морин жилдээ гайхам сайхан ерөөлөөр дүүрэн байг. Эрүүлэн саруул сайхан энгчин жаргаж мөнгөчин бадарч байх болтугай. Өшөө дүүрэн амжилтыг хоёртоо хүндэтгэн хүсье. Хүндэтгэн дээдэлж явдаг шүү. Хүндэтгэсэн дүү Төлөв болон түүний гэр бүлээс гэсэн хүндэтгэл иржээ. За, тэгээд нэл торгон мөч маань дурсамж болоод бичлэг болон хадгалагдан үлдэж байгаа дүүгийнхээ гэр бүлд зориулж хэлэх сэтгэлийнх нь үгийг энэ мөчид сонсъё. Байна уу? Байна, баярлалаа. Хоёр дүүдээ маш хайртай шүү. Баярлалаа. Хоёр дүүдээ хайртай шүү. Баярлалаа. За, тэгэлгүй яах вэ? За, тэгээд нэгэн сайхан дуун цацлыг та хоёртоо хүндэтгэн зориулсан байна шүү. Утсаас салгалгүйгээр уран бүтээлээ хүлээн аван шимтэн сонсоорой. За. За. Өвгдөөс өвлсөн эрдмээрэн өргөмжлөлийн дэдэг дагуулдаг. Өвөөгийн үргэлжлэл болсон өв соёлынхоо залгамжлал болсон дөрвөн улирлыг дөрөн дөрөн өнгөрөөсөн дүмэг вардан малчин таны яруу алдар бадартав. Өссөн бие тань эрүүл байг. Эрхэлсэн ажилдаа манлайлж байг. Асаасан алын тань төлөв адамлан дүрэлзэж амьдрах орчинд тань аз жаргал авшигравна. Ерөөл бэлгээр дүүрэн байг ертөнцийн дүүрэн бүхнийг ах эгчтэй дүүгийнх нь гэр бүлээс хүндэтгэн өрөөн хүсч дүүрэн бүхнийг дээдлэн хүсье. Хотонд нь сүрэг налааж, хойморт нь нар тулгаж, хурдын хус өрөөнөн дан хавчуулж, хуйтай хутгаан ханандан өлгөж, хурган эмийн галдаан өргөж, хөөсрөх сүүгэн зэлэн дээр түүргэж, архананд нь айраг бархайж, аманд нь хишиг тогтож, ажил нь бүтээмжээр дүүрч, амьдрал нь үелээр өнгөлөгдөж, авгын буурин дээр галаа манаж, аваргын хүндэтгэлийг өөдөн залжээ. Үүрээр эхлэх хүртэж үйлстэй, үлгэрлэл ахуйчийн их төлөвтэй, зоргоор байдаггүй байгалийг сөрсхийгээд давжгадаг, золоор ирэх чөлөөг бүтээсхийгээд нөөцөлжигдөг, зүггүй хөдөлмөрийн үр шимээр замаан тордож тосдог бүтээлчид, загалаад бичгэл тал дүүрэх, зүслэж дийлэхгүй их буяны эзэд эрхэм сайхан ах эгчдээ дүүрэн бүхнийг ерөөийг хүсье. Удахгүй урам дэлгэсэн амжилт нь халигж салгиж бум түмээр өржиж буурлын буяныг дэвжүүлэн дэлгэрүүлсэн бурхан шүнжигтэй хоёрын маань Буянзаяа үе удам дандаа дэлгэрдэг. Дүүрэн бүхнийг хүсч амжилт эрүүлэнх аз жаргал урт нас удаан жаргал ерөөе. За тэгээд үүнээс нь дүүрэн баяртай түвшин сайхан бүхнийг ерөөн хүслээ. Сүрээр дараг чимээх гал морин жилдээ гайхан сайхан бүхнээр дүүрэн элэгэрэнгийн хамгаалан төрөлөөр төвшин амгалан дүүрэн сайхан шинэлээрээ сайн сайхан бүхнийг хүсье. Баяртай. Сайхан шинэлээрээ баяртай. За сүржийн унсын болов да. Сэтгэлийн сайхан цацлыг өргөмөл асан дүүнерт нь бас дүүрэн баяртай төвшин сайхан бүхний дээдийг хүсье. Сар шинэдээ сайхан шинэлээрээ.